За, хоёр дахь бодлого. За, x-ийн квадрат сам дүүн x-ийг нэмэх нь 3y-ийн квадрат. За, нөгөө төлөвлөөр хоёр малаг x-ийн квадрат сам 5y-ийг за, нэмэх нь 4y-ийн квадрат. За, ийм бодлого. За, ийм бодлогыг өөрөөр хэлбэл илэрхийлэх хэлбэрчлэх гэсэн юм. За, илэрхийлэх хэлбэрчлэх гэж байгаа учраас үржтгэн болгон задлах хэрэгтэй. За, үржтгэн болгон задлахад хамгийн хурдан арга бол квадрат шиг бодох байдаг. За, тэгэл бүртгэлт байгаа зүйлийг ямар квадрат хэрэгтэй сэтгэж хөөлөөр ингээс сэтгэж өдрөө. За, ийм квадрат хэрэгтэй сэтгэж өдөө y-г багц. За, тэгэхээр x нэг квадрат нөгөө хэлбэр гаргах юм бол 2 1-аас хайлцгаа нэг нь 4 сумгаар буюу 2 1 хасах 1 болоод 3 1 болно гэсэн үг. За, өөрөөр хэлбэл дээрх нь нэг үзад тохирох x сумгаар 3 x 1 болно гэсэн үг. А, гэхдээ y-г байгаа учраас шадрага маань юу гэж болох вэ? x сум 3 y x сум y болно. Ийм болох гэсэн үг. За, мөн энэ яг дээрх санаагаараа энийг задлаа. Тэгэхээр юу болох вэ? x-ийн квадрат хасан 5 x 4 тэнцүү бичээ. За, x 1 2 тэнцүү. За, 2.5 m хасах юм зөв юм даа. 625-аас 4-ийг хасахлаа. 2.5 m хасах. За, 1.5 гэсэн. За, хариу нь юу гэж болох вэ? Тэгэхээр тэр чинь 4 за 1 гэж бодож гэсэн. За, өөрөөр хэлбэл юу гэж задлах вэ гэхээр x сум 4 x сум 1 гэж задлана гэсэн үг. За, тэгэхээр хувьар маань юу гэж задлах вэ гэхээр x сум 4 y x сум 1 бол задлана гэсэн. За, би мэдээж энэ хариу гарах чинь. Тэгэхээр хариу маань юу гэж болох вэ гэхээр x сум 3 y бүхэн x сум 4 y болно гэсэн үг. I'm going to go to the next one.